SMS санаа Twinkle Twinkle Little Star гэдэг энэ дуу Daytonic Horror дээр хэрхэн тоглох вэ гэдэг хичээлийг оруулсан. За энэ маань болохоор 24 нүхтэй Octave Horror дээр одоо хэрхэн тоглох вэ гэдгийг үзүүлэх гэж байна. За энэ Octave Horror маань болохоор Daytonic Horror-с югаар ялгаатай вэ гэхлээр нэг ийм нүхэн дээр зөвхөн нэг л өнгөтэй болохоор ялгаатай. Энэ өнгийг сорж ийч нэг өнгө. А тэгэхээр хажуу талын өнгийг үлээхээр өөр өнгө шиг гэдэг юм аа. А Daytonic Horror болохоор нэг одоо дөрөвдөө нүхээр үлээгээд сарахад хоёр төрлийн өнгө дуурдаг байсан болол Octave Horror дээр одоо ингээ харахаар дөрвөн нүх нээчихэж хоёр өнгө гаргадаг гэж ойлгож байна. За одоо амгаар нь та бол тоо нь өөрчлөгдөж байгаа. Яг тэгвэл урт амгаар хуур дээр до гэдэг нот маань 9-р нүхнээс эхэлж байгаа. За бусдаар бол яг адилхан хар өнгө маань үлээх, улаан өнгө нь болохоор сорох гэсэн энэ одоо техникийг илэрхийлнэ. За хэмжээ бол 1E2E3E4E гэсэн хэмжээтэй. За энэ дээр нэг анхаарах юм нь юу вэ гэхлээр октав хор маань бас үлээхэд яг дан нот дуурахад бас жоо хэцүү. Тэгээ дээрээс нь түнчлээ одоо нөгөө хоорондох зайн жоохон хоол гэдэг өсөөс 13 өсрөн. А Daytonic төр бол 4 6 гээд хоёр хоо нүх алгасаад шилжчихсэн бол энэ дээр жоохон олон нүх алгасан. Тийм болохоор эхний ээлжинд тоогүй амын хуурнууд байх юм бол ерөөхдөө 9-р нүх болон тоглохч байгаа нүхнүүд дээр тэмдэг тавьж тэмдэглэгээ тавьж тоглол маш зүгээр байдаг. А сүүлийн яг хитэд хуурнууд бол дээрээ 1 2 3 4 гэсэн юм сургалтын зориултаа учраас дугаарууд байдаг болсон байлээ. Тэр дугаар бол нотныхоо аяг дараалал 1 2 3 4 5 6 7 гэд дахиад 1 2 3 4 гэе явдаг учраас ерөөдөө үндсэндээ энэ дугаараа олохтой бол баруун талаасаа 1 2 3 4 гэд тоглоод дугаарлаад дугаарыг хөвж болох хэвээр. За бүтэн талаа бол зүүн гарталтаа нарийн талаа баруун гарталтаа байрлуулна. За тэгээд үлэгт аль болох дан нот урах гэх чи хэрэгтэй. Тэгж тоглоод тэгээ нэгээ тоглоод хоёроо тоглоод өөрөөр хэлбэл 6 мөр явагддаг маань басна гэсэн үг. За. Аа өөр анхааруулж хэлэх юм уу гэхээр яг энэ нот болгон жишээлбэл 9-р нүхийг хоёр дараалж үлээх ёстой. Тэгэхээр энийг нэг ямсгаар ингэж явж болохгүй. Заавал салгаж гэж тоглох ёстой. Хамсгаар нэг аваад ингээч тус тусны нот болгож тоглох хэрэгтэй анхаараарай. Асуужлаа алгах зүйл байх юм бол бичлэгийн дор сэтгэлээр үлдээгээрэй. Та бүхэндээ амжилт хүсье.